Нэгэн мөндөс орчлоо, эрхэм мөндөс төвөгч багчуудаа. Монгол улсын өнцөг бүлэн бүрээс бирж амхыг хүсдэг, тэмүүлдэг, боддог эрхэм нэг мянган мянган хүүхдүүдээ. Өнөөдөр хашийн сүлд модны наадмыг ирж үзэж байгаа бэлсэн хүүхдүүдээ та бүхэндээ шинэ оны баярын мэндийг өргөн дэвшүүлж, ажлын их амжилт, амьдрал нь, гэр бүл нь хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Төвөнд 1981 оноос хойш тасралтгүй энэ хашийн сүлд модны наадмыг хүүхэд та бүхэндээ бэлэг барин хүргэдэг. За жил бүр өөрийн гэсэн сэтгэлтэй, өөрийн гэсэн онцлогтой байдаг. За энэ жил та бүхэндээ ам цагаан хулган ачааллын эрэлт модсон гэсэн сэтгэлтэйгээр хүргэж байгаа. Энэ бүхнийг та наа хүүхдүүд минь ойлгож байгаа байх. Удахгүй хулган жил гадтай холбогдуулаад, хулган жилдээ бас цөмөрөө ажлын их амжилттай ирүүлэн байхыг хүсэн бэлэгдэж, энэ сэдвээр өнөөдөр хийж байгаамаа.